Hollywood-ийн авторчтай жүжигч Mel Gibson-ийн тоглосон Braveheart хэмээх киноны гол дүр болох William Wallace-ийг мэдэхгүй хүн гэж байхгүй. Уг кинонд Шотландын тусгаар тогтносон төлөөх тэмцлийн 1-р дайны үеийг харуулдаг бөгөөд түүхийн хувь дуугтаанд Шотландууд явдаг боловч William Wallace ялалтыг харж амжилтгүй цаазаар авахуулж төгсдөг. Жүжигчин Mel Gibson-ийн хувьд уг киноны William Wallace-ийн дүрийг маш чадварлагаар бүтээж киног бүрэн амьсуулж бодит дүрийг нь Шотландын агуу баатар байсан гэх ойлголтыг хүн төрлөختөнд үлдээж чадсан. Киноны хувьд залуухан William Wallace нь Англи улс Шотландыг эзлэн түрэмгийлэх үеийн гэрч болдог бөгөөд түүний сүйд бүсгүйг англичууд хөнөөснөй хариуд өшөө авахар шийдэн өөрийн амьдралыг зориулдаг. Тэгвэл яг түүхийн хувьд William Wallace-ийн тухай баримт тэмчих байдаггүй байна. Түүний тухай хамгийн өргөн хүрээтэй баримт нь 15-р зууны яруу найрагч Blind Harry-гийн номон дээр л байдаг юм. Уг номонд William Wallace-ийг 1270 онд төрсэн бөгөөд түүний эцэг Alan Wallace нь дунд зэндааны сурвалжит язгууртан байсан тухай дурджээ. Шотландын төлөөх анхны дайн Шотландын эзэн хаан Александр 3-ыг нас барснаар эхэлсэн байдаг. Тэрээр маш чадварлаг бөгөөд эдийн засгийн бодлого сайтай мөн инх тайвныг эрхэмлэгч хаан байсан гэх баримтууд бий. Харамсалтай нь санаандгүй байдлаар мөрнөө сунаж нас барсан хэмээн түүхэн сурвалжит бичэн үлдээжээ. Харин уг харамсалтай мэдээг сонсоод Английн эзэн хаан Эдвард 1 Шотландыг дотроо эзэн хааны судлын төлөө тэмцэлдэж нэгсэн өдөрлөхгүй байгааг дайрамдуулсан өөрсөндөө нэгдэхээр их зэрэг хөдөлгсөн байдаг. Иймд Английн хааны сүр хүчнээс болж маш олон Шотланд ноёд эх орноосоо урвсан юм. Харин William Wallace Шотландыг тусгаар улс байх ёстой гэсэн байр суурьтай хүмүүсийн нэг байлаа. Иймд тэрээр 1297 оноос эхлэн үзэл бодол нэг нөхөдтэйгээ цэргийн тусгай бэлтгэл хийж эхлэн Английн эсрэг тэмцэхээр шийджээ. Тэрээр тухайн үед өөрсдийн нөхдийг дагуулан Шотландын өнцөрхөг үзэлтэй ноёдуудтай нэгдэн Английн эсрэг тулалдаж эхэлсэн юм. Түүний хамгийн анхны ялалт нь Стирлингийн гүрний төлөөх тулалдаан бөгөөд Английн цэргүүд зөвхөн уг гүрээр л нэвтрэх ёстой байсан тул тэд хоригдсан хамгаалалт босгож олон өдөр тулалсны эцэст өөрсдөөсөн хүний тоогоор хав илүү армиг буулгаж авсан байдаг. Уг тулаан дэрлэгээр тулалсан William Wallace болон түүний цэргийн баг дарга Andrew Murray хоёулаа Шотландын хаант улсын дэрэмжид Шотландыг сахин хамгаалагч гэх цол хэрэгмээр шагнуулсан түүхтэй. Ялагтал хүлээсэн Английн хаан ихэд хилэгнэн тэр чөлөөтэй дахин их зэрэг хөдөлгөж хоёр дахь дайралтаа хийсэн байдаг. Харин энэ удаа Шотландуудыг аз эвээсэнгүй. Английн жанжингууд таахдаг боловсруулж харваачд дээр тулхуурлаж ажилласны үр дүнд Шотландын арми маш олон зэргүүд Англи харваачдын гарт алсын занаас амин автаж Шотландын нэгдсэн хүч сарнисан түүхтэй. Гэвч William Wallace 9 мэндэ зүхтэж чадсан юм. Харин уг кинонд өгүүлдэг бид бүгдийн мэдэх түүхээс ондоон гэвэл тэрээр зүхтсэн боловч кинонд гардаг шиг хизээч дахин эргэж ирж тулалдаагүй юм. Маш олон жилийг англичуудаас нуугдаж зүхтэж өнгөрүүлсэн байдаг. Гэвч 7 жилийн дараа тэрээр Английн тагнуулуудад олцлогдож Лондон байрлах Вестминстрийн танхимдх хүргэгдсэн байна. Олцлогдох үедээ Английн эзэн хаанд үнэн ч мэд дүрэсхэн хамт нуугдаж байсан нөхдөө бүгдийг нь англичуудын өмнө өөрийн гараар хүс тэмтэрсэн байдаг. Үүний хариуд Английн шүүхээс түүнд өөрсдийн ард түмнийхэн эсрэг тулалдаж нөхдөө хороосон хулцгар амтан урвахч хэмээн соллоод цаазаар авах ял оноосон байна. Тэр цагаас хойш William Wallace-ийг хэн ч дахин хараагүй юм. Бүр түүхийн номонд ч дурсаагүй байдаг.